Айх хэрэггүй дээ. Томас! Тэрээр бид хурдан явах хэрэгтэй байна. Гайгүй. Дэлхий ертөнцийн хувь тавилан хутганы ирэн дээр байна. Бид ч удахгүй Флэр нянгаар өвчилж устдах болно. Энэ байгууламжийг та нарыг аврахын тулд барьсан юм. Тэрнийг хааш нь авч явж байгаа юм? Тэд биднээс юм нуугаад байна. Тэд хэлсэнчлэн хүмүүс биш байна. Томас, чи юу харсан юм? Бид онцоос зугтаж гарч чадаагүй. Энэ бүхэн анх удаа тэдний төлөв байж. Надад ганц л асуулт байна. Чи хэний талд байгаа юм? Аль вэ? Томас, та нар оньсоос гарч чадсан байж болно. Гэхдээ цөлд та нар нэг ч өдөр тэсэхгүй шүү. Тэдэнд бидний биед байгаа зүйл хэрэгтэй. Тиймээс бид тэдэнд харагдаж болохгүй. Та нар надтай явах албагүй. Гэхдээ бид чадна гэдгийг мэдэж байна. Босоорой, намайг дагаад яв. Энэ цэцэрлэг давж чадсан хүн эрүүгээр удаж байна. Явцгаая. Явцгаая. Яваарай, яв, яв. Бидний үлдээсэн тэр бүх хүүхдүүд би тэр шиг болмооргүй байна. Сайн уу, Томас? Та намайг таньдаг юм уу? Энд ирэхийн тулд бид олон найзуудаа алдсан. Тийм болохоор бид бууж өгч болохгүй. Тэнд хоригдсон бүх хүмүүсийн асуудал. Тэд хэзээ ч зогсохгүй. Тийм болохоор би тэднийг зогсоохгүй. Энэ бүгд юунаас ирснийг чи мэдмээргүй байна гэж үү? Тэд үнэнийг мэдэхэд тун ойрхон байна. Бренда! Бараарай!.